Миний хүү өнөөдөр ганцаараа унтчихлаа тэхүү. Аав ээж хоёр нь чамайг дүүтэй болгож өгөх гээд штэ, ойлгож гин үү? Миний дүүтэй болмооргүй байна. Тэгвэл юутай болмоор байгаа? Юутай ч болмооргүй байна. Ээж аавтайгаа л баймаар байна. Ээж нь маргааш парк авч ивэ. Зөндөө тоглоом авч өгье. Та хоёр намайг байхгүй юу хийх гээд байгаа юм? Аав ээж хоёр нь тоглоом тоглох гээд байгаа байхгүй юу? Тийм хамт тоглоё л доо. Миний хүү болохгүй. Мэ оронд нь ээжийнхээ утсаар тогло. Аа, та хоёр намайг орхиод явах гээд байна. Аав ээж хоёр нь зүгээр л тэр өрөөнд орно штэ, миний хүү. Яаж вэ, Анараа? Хүүхэд чинь унтахгүй байх штэ. Яна яач вэ, айцсан уу миний хүү, иви иви. Миний хүү, өнөөдөр ганцаараа унтах юм бол аав нь чамд ийм гоё чупа чупс фрутелла өгнө шүү. Хаанаас юм фрутелла чупа чупс гаргаад ирэв? Гурван ширхэг чупс штэ чихэр эсвэл хоёр ширхэг фрутелла худалдаж авсан баримтаа www.gofun сайтаар бүртгүүлээд сугалаанд оролцох боломжтой. Энэхүү хөтөлбөр нь 12 сарыг дуустал үргэлжилнэ. Сар бүр нийт 20 азтан. PS Slim Edition, iPad Air 4, Brick House 500 мянган төгрөгийн gift card, AirPod, Roblox 20 долларын gift card эзэн болно. Тэгээд бүр нийт сугалаанд оролцсон бүх хэрэглэгчдээс 12 сарын 25-нд супер шагнал болох автомашины эзэн тодорно гэж боддоо. Лааж байгаа үстэй. Лааж штэ. Хүүхэд ч тайвширчлаа. Хоёулаа явах уу?